Hey guys, юу цаана өвч байна? Энэ үдэгийн бичлэг тавтай морил. За тэгэхээр бидний өнөөдрийн ярилцгч байгаа сэдв маань хоёр төрлийн курсын талаар ярилцсан. За нэгдүгээр нь Bulking Cycle буюу масны курс, масны мөчөө нэмэх. Хоёр дахь нь Cutting Cycle буюу одоо байгаа чингээ хасах, илүү арзах, six pack гаргах гэдэг юм. Ингээд энэ хоёр өөр төрлийн курсын талаар ярилцсан. Гэхдээ энэ хоёр курс маань бидний бусад өмнө ярьжсэн курсуудаас яг юугаар ялгаатай юм бэ гэхээр магадгүй энэ курс юу гэдэг одоо илүү бодигийн тамирчдад илүү хамаатай гэхээс илүү энгийн зүгээр энгийн хүмүүст ойлсон гэх юм уу одоо энгийн хүмүүс одоо юу гэж ойлгох вэ? Офис ажил хийдэг чи өдөр болгон зааланд авч чаддгүй тийм үү? Чам зөвхөн өдөрт 1-2 цагийг л чи одоо чөлөөтэй дасгал хийж өнгөрөх боломжтой. Дээрээс нь чи офисэл хуцалдаг, за маш олон клиент үйлчлүүлэгч нартай өдөрт харьцдаг, уулздаг, гадуур дотор их гүйдэг. Ингээд товчхондоо бол эдгээр хүмүүсийн яг үндсэн гол зорилго нь одоо бодигийн тамирчин биш, бодичин болох биш, хэтэрхий их булчингийн маста том болох биш тий. Зүгээр л нэг юм гоё одоо Zac Efron, Fight Club-ийн Brad Pitt гэдэг ч юм уу иймэрхүү төрхтэй бол Hollywood төрхтэй болох тиймэрхүү хүмүүс илүү тохиромжтой курс. Товчхондоо бол энэ курснууд одоо амьдрал чинь хамгийн бага ачааллыг үрээд мөн хажуугаар нь бас булчингийнхаа масыг нэмэх боломжтой хоёр курс гэх юм уу. За ямар ч юм нэг тэгжил тийм санаа хэлэх гээд байна. Тэгээ ойлгож байгаах тийм. За тэгэхээр ягаад яг энэ нэг энэний тухай бүгдээр ярилцах хэвээр эхлээ шүү. Яг одоо чинь миний хувьд ингээд өдөр болгон ярилцдаг үйлчлэл клиент нартай ингээд ярьдаг тэр хүмүүсийн курсын тухай ярихлээр тэр нь яг нэг амьдрал дээр байж байгаа намайг үддэг ихэнх хүмүүсийн яг нэг бодит амьдралтай нэг нийцэхгүй байгаа байхгүй юу гэхэлэр за одоо чинь миний бус тарддаггүй курсод юу гэдэг нь дэрэм блон винстрол за ингээл лич чи инсулин ингээд 5-6 төрлийн болоо авчих тийм үү тэгээд тэр чинь хажуугаар нэг хоол өдрийн 5-6 хоол өдөрт 5 литр ус уух нь тэргээд нэг шал өөр юм болчоор яг нэг бодит амьдрал дээр ихэнх хүмүүс маань ямар хүмүүс байгаа вэ бид нар мэдэж байгаа тийм үү ихнэртэй гэр бүлтэй хүүхэдтэй хүүхдээ сургуулиас наван цэцэрлэгээс наван тэгээд оройн арай их заалан дээр очино тэр хүмүүс нь ягаад ч өдрийн 4-5 хоол идэх боломжгүй өдөрт 3-4 цагийг заална өнгөрөх боломжгүй тийм хүмүүс байгаа учраас тэр бидний баян ярддаг курс маань яг амьдрал дээр хүмүүс амьдралтай жоохон нийцэхгүй байгаа байхгүй шал өөр худлаа юм зөв яриа маягаар өнгөрчөөд байгаа тэгэхээр яг одоо бидний ярилцгаж байгаа курс маань ихэнх хүмүүс амьдралтаа яг нийцэх байх гэж би бол дотоо хараад байгаа. За тэгэхээр шууд сэдвүүг оръё. За нэгдүгээр Bulking Cycle буюу одоо масны курс гэж одоо хэлээд байгаа тийм ээ. Тэгэхээр энэ зүгээр нүн биеийнхээ масыг нэмэх биш шүү. Бид нар дандаа зөвхөн цэвэр булчингийн масын тухай ярьж байгаа. Одоо магадгүй чи өнөөдөр 75 хилтэй байж байгаа бол за чи нэг их 100 гэхэд нэг 80 хилтэй тэгээд нэг юм гоё юу болёо. Гой фит болё гэдэг ч юм тиймэрхүү байж байгаа бол чамд энэ булкин сайкл илүү тохиромжтой байх гэж бодож байна. За энэ дээр юу юу орох вэ гэхээр булкин сайкл нэгдүгээр тестостерон, хоёрдугаар НПП ингэ болоо. Хэрвээ чи мөнгөний боломжтой болвол ижиг нэмж болно. За ингээл энэ гур өөр чамд ерөөсөө юу ч хэрэггүй. Магадгүй хоёр байхад ерөнхийдөө хангалттай. НПП тестостерон нөр байхад л ерөнхийдөө чамд өөр юу ч хэрэггүй. Яагаад гэвэл яг түрүүн би хэлсэн шүү дээ. Нөгөө офис ажил хийдэг хүмүүс сороч хөтө зангиад олон хүмүүстэй уулздаг. Тэгэхээр жиннээс илүү олон юмд эхлэх юм бол чамд магадгүй кардио заавал их хийх шаардлагатай. Өдөр болгон ч доороож цаг алхах шаардлагатай болно. Өдөр болгон 4 л ус уух шаардлагатай болно. Хажуугаар нь маш их олон төрлийн гажинлууд ардаг юмнууд уух хэрэгтэй болно. Ингээр чиний яг нөгөө офис дээр ажлын бүтэмж чинь буураад их гэсэн үг. Яг л чи их айгүй их энерги цаг хугацааг нүг ингээд боди модийн курс мөрстэй зарцуулах шаардлагатай болно гэсэн үг байхгүй. Тэгэхээр чи хамгийн энгийн хөлбөр ерөөсөл НПП тестостерон. Тэгэхээр тестостероны тухай хальт ярих юм бол тестостерон бол мэдээж бидний эмэгтэй хүнээс ялгаж, эрэгтэй эмэгтэй хоёрын хүнийг ялгадаг л чихэн одоо ялгааг нь бий болгодог хамгийн хүчтэй гормон тийм үү? Тэгэхээр тестостерон их байх юм бол мэдээж чиний нөрчин сайн, хоолчин сайн, өвөгчний их шатна, булчин чинь хурдан сэргэн. За ингээл жигэрч хүчтэй тэр шин чанарууд чинь дэж нэмэгдэж чинь. За дээрэс нь хамгийн гол чинь хин чиний жамаа булчингийн масаж нэмэх хамгийн гол зүйл бол энэ НПП гэдэг тариа байгаад байгаа.
За миний анзаарч байгаа бол энэ пипиг одоо ер нь хүмүүс аягүйх хэрэгтэй болсон. Яг тэгвэл энэ пипи гэдэг чинь өөрөө ер нь бол дека шүү дээ. Одоо дека гол хуучин бүхчүүд за поверийн хамгийг сонгож хэрэгэлдэг байсан. Ягаад гэвэл дека бол яг масс нэмэх хүч нэмэх тал дээр л дека гүцэх тариал бараг л байхгүй байх миний бодлоор. Би ч гэсэн өмнө декаг өвжсэн бараг 18 хил орчин нэмжсэн шүү дээ. Тэгэхээр дека бол үнэхээр гайхамшигтай хүчтэй. Яг тэрнтэй адилхан дека бол хамгийн их гаж нөлөөтэй тариануудын нэг. Тэгэхээр энэ PP декагаас юугаараа ялгаатай болчих юм гэхээр уул нь яг адилхан тариа боловч үйлчлэх нь яг адилхан боловч энэ PP декаг бодох юм бол гаж нөлөө хамаагүй багтаа. Яг тэгвэл дека явж байгаа ихэнх хүмүүс бол маш их ус татна. Нүүр ам, пимби нөө за тэгэл зүгээр 3 сарын дотор л бараг бүх бол бүх юм уу бодчих юм гэмээр. Дээрэс нь декагийн хамгийн том гаж нөлөө нь юу байсан бэ гэхээр нөгөө либидоны асуудал. Пролактин даврыг маш их хэрэгсэлдэг учраас сексийн дурслыг гэдэг зүйлийг бол зүгээр л мартах болт юм уу. За тэгэхээр энэ PP-ийн давуу тал нь юус энэ декад илэрдэг гаж нөлөөнүүд нь байхгүй болоод товчхондоо сайн дээр юу пролактин тоолбогдлоо гаж нөлөө байхгүй дээрээс нь ус татахгүй мөртлөө яг декагийн өгч чадах одоо нэг үе мөчөнд илүү сайн илүү урд нь төлжүүлэн хүч нэмэн булчингийн масс нэмэн энэ юмнууд нь байгаад байгаа хэрэг. Тэгэхээр хамгийн бэст хөлбөр бол NPP гэдэг хөлбөр байна. Яг тэр нэг гоё Холливуудын болох гээд байгаа хүмүүс. Яг гэвэл тэр хүмүүс чинь мэдээж тэр их ажлын хажуугаар тэр их хүүхд нөгөө сургууль цэцэрлэг ихнэр хүүхд тэрний хажуугаар хинч ямар ч хүн хэдэж 4 цаг төсөөд цаг кардио хийгээд оройн нараа дахид цаг кардио хийгээд унтах боломжгүй байхгүй. Бодит амьдрал дээр тэгэхээр бүгдээрээ жоохон амьдрал дэлгүүж жоохон ойрхон яриад байна л да. Тэгэхээр энэ хоёр байхад болно. Энэ PP бол ерөнхийдөө бол маш зүгээр тариа. Маш том зүгээр шүү. Одоо яг цааш нь өөртөө судлаараа. За дээрэс нь нэмээд хэрвээ чи мөнгөний боломжтой за сард нэг сая төгрөгөөр ижиж аваад доор хож 6 сар магадгүй жил хийх боломжтой бол ижиж явах юм бол мэдээж best. Ижиж чинь тухай хэрвээ чи явъя гэж бодож байгаа бол цагаа маш сайн тооцох хэрэгтэй. Яг л ижиж чинь би бол өдрийн 10 аягаар явжсэн. Өглөө 5 аяа, орой 5 аяа. Тэгэхээр өрөөж ижиж хүм явах юм бол миний хувьд хамгийн бэст цаг бол яг шөн унтахаа өмнө. Орондоо орлоо ижиж хэлээ нам утлаа. Яг гэвэл чи офис ажилтаа хүн хэрвээ ижиж өглөө ижих юм бол чи өдөржингөө чи бүр ингээд бүр нойрч үрээд юу нөгөө нэг гой компьютер дээрс бүр ажиллаа яг юу нөгөө хүн амтанд уулц зүгээр л чи нойрч хурсээр бол дуусна гэсэн үг. Тэгэхээр тэр бол өглөө болон өдрийн хувилбар нь тэр офис ажилтаа хүмүүс ерөөсөө таарахгүй. Бодиж төвд бол болно. Бодиж өглөө чинь өдөр чинь орой чинь яа гэвэл бодиж ойлгомжтой тийм үү? Тэр хүмүүсийн ажил нь зааланда байх, бэлтгэлээ их унтах, амрах. Тэгэхээр тэр хүмүүстэй чи одоо жишээ нь өөрийгөө ерөөсө зүүүлж болохгүй. Тэр хүмүүсийн гол зорилго бол гоё харагдах, том харагдах, өдрийн 5 хоолоо идэх. Ерөөсөө л үндсэн амьдралын зорилго нь шал өөр учраас тэр хүмүүстээрээс өөрийгөө харьцуулж болох болохгүй. За товчлон бол булкин сайкл юм байна. Энэс илүү нэмээд өгөх юм бол чи ер нь маш төвөгтэй болж эхэлнэ. Яг л түрүүний миний хэлсэнчлэг чиний нэг мөнгө олох чадвар чинь илүү бууж эхэлнэ. Тэгэхээр чи мөнгө байгаа бол тариагаа авч чадхаа болон за тэгээл асуулт эхэлнэ. Тэгэхээр тэр тухайн марц хэрэгтэй. За хоёр дахь сайкл маань катин сайкл буюу жин хасах, илүү гой арзаах, бред бит Зак Эфрон шиг болох хөлбөрөөр лууд илүү ойртно гэсэн. За энэ дээр юу вэ гэхээр эдгээрт мэдээж тестостерон, дээрэс нэмэд перман болон гэдэг тариа баг. Ингээл болоо. Гуравдугаар хэрвээ чадах юм бол яг түрүүнтэй адилхан сая төгрөг байгаа бол сар болгон сая төгрөг хүрч чадна гэвэл ичих нэмж болно. А чадахгүй бол зүгээр тестостерон энэ тат перман болон гэдэг тариа. За тэгэхээр түрүүн тестостероны тухай альт ярьсан чинь одоо зөвхөн перман болоны тухай ярив. Перман болон бол за ингээд стероид байна тийм бүх төрлийн тариа за менструал тэрэн болон за юу ч үтэн. Тэдний ерөөсөө одоо хамгийн төгс хөлбөр нь хамгийн үнэтэй, хамгийн төгс, хамгийн бага гаж нөлөөгөр хамгийн их булчинг чамд өгөх боломжтой ганц тариа бол перман болон.
энэ зүйл одоо шалгарсан тарих юм. Та өөрсдөө судлал үзтгээр угаасаа хүн болгон ярьж байгаа премиум болгоны тухай мөн ялангуяа охтуудын одоо эмэгтэй тамирчдын хамгийн өргөн хэрэглэдэг хоёр тариа чинь бас ялгаагүй NPP премиум болгоны хоёр багхгүй. Яг л үл энэ хоёр хамгийн бага гаж нөлөөр хамгийн их үр дүнг чинь өгөх боломжтой төгс хөлбөр юм. Дээрэс нь удаан хугацаагаар явах бас боломжтой. А премо болон яг чинь хүссэн үр дүн юм. Чамайг арзаалгана. А обьёмыг чинь томруулна. Хүчийг чинь нэмнэ. А дээрэс нь ус татахгүй. За тэгээ нөгөө ихэвчлэн ягаад чинь энэ премо болоныг бий бол таад зөвлөж байгаа гэхээр за чинь хасч байгаа үед та нар ингээл бодоод үз. За ацтаад Винстрол, Мастерон дандаа нөгөө DHT тааврыг ихсэгдэг тариунууд байгаа хөөхгүй. DHT тааврыг ихсэхээр яг нэг чинчи офс ажилдаа ингээд хүмүүс байгаад энэ чиний гадна төрх хамгийн чухал тийм үү хүмүүстэй харьцангуйлж гой харагдах хэвээр гой үнэртэх хэвээр. Тэнгүүд DHT тааврыг ихслэ пад үсчин унаад эхэллээ. Тэгээд чи бүх үйлчлэлээ алдна гэсэн үг. Ер нь л тавчгана гэх мэт жишээний. За дээрэс нь хэрвээ чи Винстрол магадгүй термлоныг хийж байгаа бол чи зүгээр л саунд сууж байгаа юм шиг л хөлөрнө. Дөржингөө. Тэг бол термлон явж үзсэн хүн болох юм дэн. Би чинь термлон явдаг байхдаа заал руу явахаас өмнө хувцас өмсөл гарах лифтэнд очих хооронд л миний бодлолт нь орчдөг гэсэн гээд бод. Тэгээд заалд очиод дахиад нэг бодлолт нь байна. Тэгээд ерөөсөө өдөрт бараг ингээд 3 4 удаа бодлолкоос өлнө. Гэх хэмжээнд амар хөлөрнө. Дээрээс нь чи шүнжэнгөө хөлөрнө. Тэгэхээр яалтч гэж нэг сурууч хүмүүст ингээд ойлзал ажил хийдэг хүнд бол чи термлон инструмент төр бол үнэхээр тохирохгүй гад үлжи хөлрөл ажгаар нь хөлс өнгөртэй яаж чи тэр хүмүүстэй ярьцах юм бэ тийм эсвэл тэгэхээр аль болох одоо бид чинь илүү амар чам сэргээрээ одоо ажил хийхэд чинь зовиртой биш ажилгаараа чинь ажил хийхэд чинь илүү их энерги өгдөг бид чинь тийм хөнгөн хөлбрийн тариндыг сонгох хэрэгтэй тэгэхээр яалтчгүй яг ингээд шалгарсан тариан нь энэ примо буюу примо болоод гэдэг тариа байна л да энийг 7 хоногт бас нэг тийм олон их шаардлагагүй их тунгаар явуулах шаардлагагүй 7 хоногт 2 удаа ихэд л болно. Үсэх юм бол магадгүй нэг удаа исэн ч болно. Глэ гэсэн чи баг тунгаар явлаач гэсэн чи хангалттай хэмжээний үр дүн харах боломжтой байхгүй юу? 7 хоног чи магадгүй за 3 удаа за болий бүр 2 удаа чи бэлтгэл хийдэг байлиг ч үгүй. Тэгэхэд л чи үр дүн харна. За дээрэс нь мэдээ чи энэ их ажилтаа учраас хоолны дийлэн бэлэн бол баг яриад ч хэрэггүй байна. Ингээд ийм бүх байдлаар явахд ч гэсэн энэ хоёр курс аль аль нь чамд одоо юу гэдэг тодорхой хэмжээний үр дүн өгөх боломжтой. Дээрэс нь чи нэг гаж нөлөө мөлөө нэг батал үс уналт за тэгэл нөл либидо либидо янз бүрийн бодлогоор ингээд нэг юм 3 4 сарын хооронд хөөрхөн үр дүн харчих боломжтой. Хоёр төгс курс гэвэл одоо ийм л байна. За тэгэд мэдээж мөнгөний боломжтой л ээж чиж би яагаад энэ ээж чижийг ярихдаа дандаа мөнгөний тухай ярьдаг гэхээр яг өрг ориг ээж чиж өөрөө маш үнэтэй ер нь бол 20 хоногийн хэрэглэн л одоо баг сая гарын төгрөх штэ 20 хоног гэдэг бол хамгийн урт та жоох өндөр тунгараа гэвэл за тэгээд 7 хоног 10 хоног бол дуусчих дахиад аван ориг дахиад аван дахиад ориг хуйлах ээж чиж авч явуудал угаасаа хэрэггүй живж мэдэрхгүй. Дээрэс нь энэ нөр курсыг явж байгаа чи заавал өдрийн одоо яг нэг бусад бодигийн тамирчч гэмээ өдрийн 5-6 бол их шаардлагагүй ер нь бол угаас тех боломжгүй учраас л чинь курсыг явж байгаа гэсэн. Тэгэхээр ерөнхийдөө өдрийн заа нэг 3 хоолоо идээд 3 хоолоо идээд 7 хоногт 3 удаа нэг 3 цаг дасгал хийчихэд л энэ нөр курсын аль аль нь чамд өгөх боломжтой байхгүй. Дээрэс нь чамд ингээд янз бүрийн хувийн багш дасгалжуулагч аваа зөвлөгөө аваад ингээд хамаг хөлс мөнгө цаг цаваа үрээд нэг боо юм болол шаардлагагүйгээр зүгээр л тестостерон премблон премблон тестостерон NPP ингээл нэг сар яваад үүсэх боломжтой. Дээрэс нь мэдээж энэ хоёр курс нь амжилттай болох уугүй юу гэдэг чинь одоо тэгэл яг курсээ дахиад юм ямар тунгаар явах уу хоолоо яаж идэх үү гэдгээс л мэдээж тодорхой зүйлс шалтгаална. Тэгэхээр товчхондоо бол энэ хоёр курсын тухайд юм байна. Маш энгийн тийм үү? Эрүүчи булкин жоохон мас нэмээд явъя гэж байгаа бол тест NPP жоохон хасмаар байна, жоохон гарзаа гэж байгаа бол тест премблон өөр юм нэмээд ерөөс хэрэггүй. Орол морол нэмээд хэлэх юм бол чи заавал дээрэс нь өдөрч 4 литр ус уух шаардлагатай. Гэтэл
Ерөөчи нөө манай төрний надтай харьцдаг залуу шиг оператор гэдэггүй л яах вэ? Чи өдөр бол цаг бол баг нойл руу гүйх тийм цаг цаг байгаа байхгүй. Дээрэс нь чи гадуурстай хүмүүст уулзч муулж ийш тийшээ түгжрэн явдаг бол 4 литрээс уучин чанд өдөр 5-6 удаа нойл орох боломж байгаа. Тэгэхээр бас жоохон амдрал дээр яг чинь тохиоггүй гэдгээ бодох хэрэгтэй. Тэгэхээр миний хувьд бол ямар нэгэн оорлыг бол энэ курс аль алин дээр нь бол дими. За тэгэхээр юм байна. Тэгээд дараагийн бичлэгийг болцоцгаая. Бая.